Сайн мэцхан үзэгчдээ Контрол онлайн телевизийн энэ оны сүүлийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Энэ удаагийн хөтөлбөрөөр 2019 онд Монгол улсад болон дэлхийд дахинд болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээллийг хүргэх болно. Удаа багасгах дөрвтэй арга хэмжээг Монголын засгийн газраас анх удаага хэрэгжүүлж бодит үр дүнд хүрлээ. Монгол улсыг олон улсын байгууллагаас санхүүгийн хариуцлагагүй сахилга бат суул орон гэж дүгнсэн. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгийг хүлээмнэ. Улаанбаатарчууд удаа багасныг нүдэрээ харж уушгаар амьсгаллаа. Удаа багасгах дөрвтэй арга хэмжээг Монголын засгийн газраас анх удаа хэрэгжүүлж бодит үр дүнд хүрлээ. Засгийн газарт олон нийт шүүмжлэлттэй ханддагч утааг дарж болно гэдгийг хөрс сүхийн тэргүүлсэн Монголын засгийн газар амьдрал дээр бодитоор харууллаа. Энэ бол хөрс сүхийн тэргүүлэх засгийн газарт ард иргэдийн зүгээс тавьсан цорын ганц ОНДСЭН дүн байлаа. Тиймээс ч ирэх 2020 оны сонгуульд утаатай тэмцэж байгуулсан ялалтанд Монгол ардын намын урдаа барих бамбай байх болно. Монгол улсыг олон улсын байгууллагаас санхүүгийн хариуцлагагүй сахилга бат суул орон гэж дүгнэлээ. Монгол улс бохир мөнгө угаасан, үйл хөдлөх хөрөнгө санхүүгийн зуучлал, үнэт металл, үнэт чулуу зэрэг онцгой салбарын хянах тогтолцоо алдагдсан. Мөнгө угаах, бохир бизнест эрхлэх, терроризмыг даалдуур дэмжих, эрх мэдлэлтнүүдэд өөрсдийн леерийг хамгаалсан, ял үүрхээс чөлөөсөн хууль тогтоомж баталж буйг олон улсын байгууллага ихтгэлтэй онцолж Монгол улсыг эдийн засгийн СААРАЛ жагсаалтанд оруулах шийдвэр гаргасан. СААРАЛ жагсаалтанд багтснаар Монгол улсын зээлчих зэрэглэл буурч олон улсын санхүүгийн байгууллагаас дэмжлэг туслалцаа авах үе таалаг хаагдах аюул тосож буй. Монгол улс хариуцлага ухамсарал санхүүгийн сахилга батыг чамд сахиж хууль тогтоомжоо сайжруулж чадахгүй бол Монгол улсын гадаад гүйлгээнд хязгаар тавих Монгол улсын ХАРИУЦЛАГ компани хувь иргэдийн ч гүйлгээ тэр дундаа олон улсын гүйлгээний картыг ч хаах аюул нэмж байна. 2020 оноос гадаад өрөө төлж эхлэх болно. СААРАЛ жагсаалтанд багтсан Монгол шиг улс гадаад өрөө төлөхийн тулд дахин зээл авах шаардлага үүсгэх нь гарцаагүй. Гэвч зээлдэх нөхцөл тун хатуу байх болно гэж мэрэгжилтнүүд сэрэмжлүүлж байна. Нэг намаас олох болсон энэ удаагийн улсын хурал түүхэн үргээ биелүүлв. Сүүлийн 3 парламент дамнан хилцсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Үндсэн хуулийн 19 зүйл 36 хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулж чадсанаар улс төрийн доктортой байдлыг хангах чухал шийдвэр гаргаллаа. Үндэсний хүчирхэг удирдагчтай болох хууль эрхцэн орчин бүрдсэн. Ерөнхий сайд хэн нэгнээс хамааралгүй зөвшөөрөл авалгүй Монгол улсын засгийн газрын танхимыг өөрөө бүрдүүлнэ. Засгийн газрын өргөн барьсан төсвийн зардлыг улсын хурал түүний 76 гишүүн танигдахгүй болтол нь эрх ашигтай нийцүүлэн дур зоргоор өөрчлөлтөн нэмдэг явдал зогссон. Улсын хурлын гишүүнийг эргүүл татдаг Монгол улсын ерөнхийлөгчийг нэг удаа 6 жилээр сонгох, шүүхийн сахилгын хороог ажилуулахыг хуульчилсан нь Монгол улсын төр доктортой байдлыг хангах хариуцлагын тогтолцоог нэмэгдүүлэхэд ихэнх ач холбогдолтой гэж мэрэгчлэнүүд үнэлж дүгнэлээ. Улс төрийн хоёр намыг дэмжсэн хууль гарсан ч Монголын улс төрд хөшгөсөн өтгөн МАНАН САРНИХын эхлэлийг энэ хууль нээлээ. Улс төрийн намууд нэгдэж нийлэх хамтар сонгуульд орох, хүн хүчээ зузаадахыг хориглосон заалтыг шинжилэн найруулан баталлаа. Тэгснээр ирэх 2020 оны сонгуульд парламентын гаднах улс төрийн 3 дахь хүчин нэгдэж орох боломж дийлэгдлээ. Энэ бол улс төрийн намуудын хүлээж хүсэж байсан гол заалт. Улс төрийн 3 дахь хүчин нэгдэж чадсанаар улс төрийн татсангаас МАНАН түлхэн зайлуулах нөхцөл бүрдэнэ. Энэ бол Монголын улс төрийн өтгөн МАНАН САРНИХын бэлэгдэлтэй тохио юм. Монголын нэг уламжлал соёлыг шингээсэн хүн рок их цоошин урсгалыг бий болгосон Монголын хүү хамтлаг дэлхийн рок хөгжмийн ертөнцийг донслоглоо. Эзэн Чингис хааны байлдан дагуултын үлгэрээр хүү хамтлаг өөрийн өвөрмөц аялгаугаараа дэлхийн ертөнцийн талыг гихтээ шинэ хэлбэрээр байлдан дагууллаа. Хүү хамтлагийн анхны цомог гэрэг Billboard-ийн World Album жагсаалтыг тэргүүлж клип нь дэлхийн шилдэг 10 клипийн нэгээр нэрлэгдлээ. Монголын сагсан бөмбөгчид хүү хамтлагийн адил дэлхийн сагсан бөмбөгийн ертөнцийг дөргиж байна. 3 эсрэг 3 сагсан бөмбөгийн төрлийг Монголын сагсан бөмбөг гэж нэрлэдэг болжээ. Монголын эмэгтэй сагсан бөмбөгчид Токио 2020 он зуны Олимпийн НААДАМД оролцох эрх авсан нь энэ бүхний баталгаа. Одоо та бүхэндээ 2019 онд дэлхийд дахинд болж өнгөрсөн онцлог үйл явдлуудын мэдээллийг хүргэх болно. 2019 оны 4 сард гайхамшигт нийлт болсон. Охины ордын бүлэгт багтах М87 огтлцолд байрлах хар нүхний гэрэл зургийг эрдэмтэд дэлхийн дахинаа харуулсан билээ. Судлаачдын үзэж байгаагаар энэ од дэлхийгээс 3 сая дахин том бий юм байна. Уг одны зургийг авахын тулд 8 дугуйн ашигласан байна. Энэ зургийг 2017 онд авсан хэдиж боловсруулахын тулд 2 жил шаардагдсан. Зурган дээр байгаа өнгө нь бодит өнгөтэйг нийцэхгүй учраас дурангаар авсан зураг хар цагаан байсан байна.
5-7 хоногийн туршид Joker кино $957 тэрбум олсон байна. Түүний ашиг нь $62.5 сая долларын зарлагаас 15.3 дахин их. Уг кинон Jim Carrey-гийн тоглосон Mask $23 сая долларын зарлагтай $351 сая долларын ашигтай киног хол хайжээ. Өнгөрөх хавар Францын нийслэлийн бэлэг тэмдгийн нэг болох Парисын дарихийн сүмд галгарлаа. Хэрэг гарсан газар Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон хүрэлцэн ирсэн байна. Тэрээр өөрийн Твиттер хуудасаар ард түмэн гашууд автлаа. Миний зүрх сэтгэл бүх францчуудтай хамт би миний нэгэн хэсэг үгүй болж байгааг хараад харамсаж байна гэж бичжээ. Шалтгааныг нь одоо болт тогтоож чадаагүй байгаа. Газ сүнэгч нарын үзэж байгаагаар засварын ажил хийх явцад галын аюулгүй байдлын дүрм журмыг биелүүлээгүйтэй холбоотой байж болох юм. НАСА-гийн сансар судлаач Кристина Кукулбон, Джессика Майер нар анх удаага задгаа сансарт гарлаа. Энэ ажиллагаа нь 7 цаг үргэлжилсэн байна. Энэ хугацаанд тэд хугацаанд дууссан зайхур агур солих болон зарим нэмэлт ажлуудыг гүйцэтгсэн. Өмнө нь Кристина 4 удаа задгаа сансарт гарч байсан бол Майерийн хувьд анхных нь юм байна. 1700 м квадрат хэмжээтэй Нью-Йорк хотын нутаг дэвсгэрээс 2 дахин том мөс Антарктик твд хуваагджээ. Энэ нь сүүлийн 100 жилд гарсан хагарлын хамгийн том мөс юм. Анх зуралт үүссэнийг 2016 онд анзаарсан байна. НАСА-гийн мэдээлж байгаагаар мөсийг шинжилж байгаа судлаачид ирээдүйд амь нас болон судалгаа шинжилгээний ажилд ямар нөлөө үзүүлэхийг мэдэхгүй байгаа. TikTok App Store болон Google Play татсан тоогоор Instagram-ыг хол хаялаа. Энэхүү үйлчилгээнд дэлхийд дахинаа мянган хэрэглэгчдийн зүрх сэтгэлийг татсан хэвээр 15 секундын урттай бичлэг хийх зоригтой болгон олон лайк цуглуулж интернет орчинд алдартай болгож боломжтой. Энэ нь 2016 онд Хятадд гарсан бөгөөд ByteDance компани бүтээсэн бүтээл юм байна. Өмнө нь тэрээр Douyin нэртэй байсан бол 2018 онд шинжилэл хийсний эцэст TikTok гэж нэрлэгдэх болжээ. Америкийн HBO телевизийн бүтээл Чернобыль богино хэмжээний олон ангид кино Game of Thrones киног ашгаар тавж IMDb жагсаалтаар түүхэнд хамгийн алдартай кино болжээ. Чернобыль зохиолыг Холливуудын хошин киногоор алдартай Грег Мэйсон бичсэн байна. Чөлөө цагаараа тэр олон жилийн турш Чернобылийн ослын талаар судалгаа хийсэн. Анх зүгээр л болсон үйл явдлыг сонирхож байсан бол сүүлдээ энэ ослын талаар Мэйсон түүхэн кино хийхээр шийджээ. 2019 оны 5 сард SpaceX компани эхний 60 ширхэг Starlink хиймэл дагуулуудыг хөөргөв. Тэдний гол зорилго нь хямд интернетийн сүлжээ байгуулах үйл явдал юм. Энэ төсөл амжилттай хэрэгжүүл дэлхийд даяар хүмүүсийн хамгийн хямд интернет ашиглах боломж. Байгаль орчны өөрчлөлтийн төлөө тэмцэж гэдгээрээ алдартай 16 настай Шведийн охин Грета Thunberg Нью-Йорк хотноо болсон нэгдсэн үндэсний байгууллагын хурлын нээлтэнд үг хэлснээрээ алдартай болжээ. Тус хотод очихын тулд тэрээр даруул заваар Атлантын далайг гаталсан юм. Хурлын нээлтэн дээр тэрээр байгаль орчны талаар тавьж байгаа анхаарал сул байна гэж улс орны тэргүүнүүдийг буруутгажээ. Бүх юм чинь буруу байна. Би энд байх ёстой хүн биш. Би сургуультаа явж байх ёстой. Өөрсдийн хоосон яриагаараа та нар миний ирээдүйг, миний хүүхэд насыг минь булаасан. Ан амьтад сүрч байхад та нар эдийн засгийг сайжирч байгаа талаар ярьдаг. Та нар яаж чадаж байна гэж хэлжээ. Мөн тэрээр Америкийн Times сэтгүүлийн оны онцлог хүн болж. Меган Маркл болон ханхүү Гарри нар эцэг их болохыг бараг дэлхийд даяар хүлээсэн байхаа. Тэдний хүү Арчи 5 сард төрсөн бөгөөд хаан ширээний жагсаалтанд 7 дугаар байранд орлоо. Google компанийн хэрэглэгч нар зориулан Google нэмхийн хаалаа. Тус компани мэдэгдэж байгаагаар бол 2011 онд хэдийгээр үйл ажиллагааг эхлүүлсэн боловч хэрэглэгчдийн хандалтыг авч чадаагүй байна. Түүнээс гадна хэрэглэгчдийн хувийн мэдээллийн хадгалах тал дээр хүндрэл гарч байгааг мэдэгдсэн байна. Танд хэрэгтэй мэдээллийн болон хүргэе. Танд хэрэгтэй мэдээгээр эх онд өөртөө зорилго тавьж тавьсан зорилгодоо хэрхэн хүрэх талаарх мэдээллийг хөрөх болно. 2020 оныг бий чадна гэсэн итгэлээр угтаараа. Нэг хаалга хаагдахад ахиад нэг хаалга нээгдэж байдаг. Хүний амьдралд баяр гуниг ээлжилдэг. 2019 он зарим хүмүүсийн хувьд баяр жаргалаар дүүрэн, харин заримд нь уйдгар гуниг асуудалтай байсан байж болохч энэ оноо баяртай гэж хэлээд 2020 оныг ад жаргалтайгаар инээмсэглэн сайн бааны хүмүүн мэдлэх цаг болжээ. Эх он таныг сайн сайхан гинтийн бэлэг хүлээж байгаа. 2020 он шинэ иргэний шинжилэлт өөрчлөлтийн гайхалтай үд хаалгыг нээж буй жил юм. Шинэ ур чадварт суралцах, эрүүл амьдралын хэв маягт шилжих, орлогоо өсгөх гээд ямар ч зорилт тавьж болно. Зан чанар тогтсон дадал зуршлыг эвдэн гэдэг амаргүй зүйл. Гэхдээ хүчин шармайлт гаргаж байгаа цагт хариу хизээ нэгэн цагт заавал ирнэ. Эх жилийн зорилтуудаа хэрхэн үр дүнтэй тавьж биелүүлэхэд туслах зөвлөмжийг хүргэе. Хүссэндээ хүрч чаддаг цөөн хүмүүсийн нэг болоход та бэлэн үү? Өнгөрсөн оноо дүгнэж одоогийн нөхцөл байдлаа үнэл.
Үнэхээр шинэ жилийн зорилт тавьж түүндээ хүрээ гэж шийдсэн бол та цаг гаргах ёстой. Эхлээд одоо байгаа нөхцөл байдлаа дүгнэн нөөц бололцоогоо тооцоолж байж шинэ зорилтуудыг дэвшүүлнэ. Өнгөрсөн жил юу хийж бүтээсэн, сэтгэл санаа ямар байсан, юу сурснаа дэлгэрэнгүй бичээрэй. Ингэхдээ доорх асуултуудыг асууж болно. Би юуг хамгийн сайн хийв? Өөрийнхөө хэмжээнд ямар ололт амжилтыг гаргасан бэ? Би юуг шинээр сурсан бэ? Би юун дээр алдав? Юуг тарав хийсэн? Цаашид анхаарах зүйлс. Амьдралтын эерэг болон сургууль нөлөөсөн оны онцлог үйл явдлууд юу байсан бэ? Хамгийн мартагдашгүй аз жаргалтай, дурсамжтай зүйл. Нэгийг ухааруулсан сургамжит үйл явдал юу байв? Одоо амьдралдаа сэтгэл хангалуун байна уу? Үгүй бол яг юуг өөрчлөхийг хүсэж байна вэ? Өнгөрсөн жилийн өдий төлөвлөсөн зүйлийнхээ хэдэн хувьд нь хүрсэн бэ? Биелүүлж чадаагүй бол шалтгааныг тодорхойлох хэрэгтэй. Амьдрал бол суралцсан нэр. Таныг өнгөрсөн жилийн өөртөөгөө харьцуулахад нэг алхам урагшилсан гэдэгт итгэлтэй байна. Биелүүлж болохгүй утга учиртай зорилт тавь. Хэтэрхий өргөн сар хүрээтэй мөрөөдлийн төлөвлөгөө гаргачих бол түүндээ хүрч чадахгүй урам хугарч өөртөө итгэлгүй болно. Сэтгэлийн хад чинь мохож үгүй болно. Биелүүлж болохгүй бодтой зорилт тавиарай. Дадал зуршлын хүчийг ашигла. Нэг өглөө босоод л бүх амьдралаа өөрчилчихнэ гэж байхгүй. Ямар ч саад бэрхшээл гарч болохыг тооцоолох хэрэгтэй. Зорилттой хүрэх гол түлхүүр нь ердөө тууштай байдал бас тодорхой нөхцөл шүү дээ. Энэ бүхнийг жилийн турш тасралтгүй хэрэгжүүлэхийн тулд сэтгэл зүйн ажиллахын зэрэгцээ дадал зуршлын хүчийг ашиглаарай. Хинж төгс биш, үргэлжлүүлсээр бай. Таны замд таарах асуудлуудтай тэмцэх хамгийн шилдэг арга зам юу вэ? Эхлээд хичнээн сайн төлөвлөсөн ч гэсэн өөрчлөлт авчрахын тулд маш их хүчин чармаалт гаргана гэдгийг ойлгох хэрэгтэй. Хизээч өөрчлөгддөггүй нэгэн хэсэгтээ нүүрчж байгаа дайдал мэдрэмж төрнө. Алхмаар урагшил. Аялалдаа гарахаас өмнө сэтгэлийн бэлтгэлтэй байгаарай. Хуучин амьдралын хэв маягаа шилжих талаар битгий бод. Би чадсангүй биш, альвээ чадна гэсэн хандлагаар ирэх оноо хутаарай. Ирж буй шинэ онд эрүүл энх аз жаргалтай байхыг хүсье. 2020 оны мэдээллийн хөтөлбөрөөр эргүүлцлээ. Түр баяртай.